За тэгээ итгэв. Yeah. Жоохон. Итгэх ёстой. Хэлж амжаагүй үгсийг минь сонс, хэн нэгэнд биш чам руу чамдаа дэлгэлээ. 100 жилийн дараа ч хിവэрээ 100 жилийн шинээрээ хийх ёстой энэ хайрандаа итгэх ёстой. Амьдралыг хэлбэл ойлголцол ганцаар утантай та. Амлсан үгс түүний үндсэн салхин замхаар аргадаж гуйх уу бэ? Өмнө чинь сүлдөө суух уу? Алдсан чоосон тайлан төөрөг бүгдийг орох уу? Жаргалтай байгаагүй гэж худлаа хэлэхгүй. Жаргалын төлөө явсан сэтгэлээс урваагүй. Надгүйгээр жаргах юм бол жаргаад явчих хамаагүй. Жаргалын төлөө солонгос бултаж зугтах аргагүй. Яг мэгэн сэтгэж хөнгөн бодол татаж явсангүй. Яг л миний хэл гэж чамд л бүхнээ зориулсан. Үнэндээ чи надад биш бусдад итгэсэн. Үлгэр шиг биш үнэн читгэл хэрэгтэй. Амьдрал аз жаргал бэлэглэгч үзэсгэлэн гоо. Алдаж болохгүй ховорхон чи минь надад үзэсгэлэн гоо. Гараас чинь хөлтөө чамтай амьдралыг туулахыг хүслээ. Ганцаардахад хэрэгтэй мөнхөд байхыг хүслээ. Хэлж амжаагүй үгсийг минь сонс, нэгэнд биш чам руу чамдаа дэлгэлээ. Yeah. 100 жилийн дараа ч хിവэрээ дур биш энэ амьдрал шинээрээ итгэх ёстой энэ хайрандаа итгэх ёстой. Гунигшин сэтгэлийн ийм энэ гашуун даас биш. Шархалсан зүрхний ийм энэ шөнийн жаргал. Өөр нэгний төлөө биш. Өр зүрхээ сайн сонс. Би тантай жаргал тийш. Бас би асуулуу үнэн хайрыг чинь асуулуу Чагнаад үз. Сэтгэлийг минь чамаас өөрийг үгүй нөө. Сайхныг мөрөөдөх надад чи итгэл бэлэглээ. Алдаж гიშгэх үед анзаарч явах инээмсэглээд. Тэр инээмсэглээд бусдыг сэргээх хүч чимхийн төдий намайг ангах шид. Ганцаардал судсаар нүгшиж гарах гарцгүй манан дунд төсөр. Алдаж гიშгсэндээ бус, алдар жаргасандаа бус. Хин надаагүй би бинээ сонс. Хэлж амжаагүй үгсийг минь сонс. Сонс, сонс. Биш чам руу дэлгэлээ. Чамдаа дэлгэлээ. 100 жилийн дараа ч хിവэрээ Итгэх ёстой. Хайрандаа Итгэх ёстой. Мэдсэн удаа энэ би байна намайг сонс. Эргэлзэх хэрэггүй бүх юм сайхан байсан хайрт минь сонс. Эрэлдэх дөрвөн улирлээ чинь солигдох цаг хугацаа. Энэ амьдрал нүлээ олгогдох олон зуун даваа нугчаа. Алдах хоройтой, амсхийг бас л хоройтой. Аргадах гээгүй гэхдээ би бүгдэд буруутай. Итгэж чамин элдв ганган тансаг зүйлс хэрэггүй. Энэ хэвээр өөрийнхөөрөө тийм ээ би мөнгөнөө. Ханиад хүрсэн байгаа шүү. Хөөрхөн гэцэг. Хөөрхөн лавга. Манай хоёрын яг энэ дууг сонсоход яг тухайн үедээ одоо ингэж очиж байгаа. Тэр үед юу болж байлаа, хаа сонсч ирсэн. Бүх дуусан чинь хэрэгжил байгаа байх. Хүйтэн Улаанбаатар хүйтэн байна. Хэлж амжаагүй үгсийг минь сонс. Биш чам руу дэлгэлээ. Чамдаа дэлгэлээ. 100 жилийн дараа ч хэвээрээ зур биш энэ амьдрал шинээрээ итгэх ёстой. Воу. Хэлж амжаагүй үгсийг минь сонс. Хэн нэгэнд биш чам руу Сонс, сонс. Yeah. 100 жилийн дараа ч хэвээрээ зур биш энэ амьдрал шинээрээ хийх ёстой. Хайрандаа итгэх ёстой. Воу.